Шүтээ. Засгийн газраас улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд агарын бохирдлыг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл хийхээр үлтгэж та бүхэнд хүргүүлсэн билээ. Монгол Улсын Засгийн Газар 2017 оны 98 дугаар тогтоолоор 5 зорилт бүхий агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг баталж хэрэгжүүлснээр агаар орчны бохирдлыг бууруулах ажлын уялдааг хангах, бусад салбарын оролцоог нэмэгдүүлж, үйл ажиллагаагийн нэгдсэн удирдлага зохицуулалтаар хангах боломжийг бүрдүүлсэн. Үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд 2019 оны 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн Улаанбаатар хотод түүхийн нүүрс хэрэглэхийг хориглох шийдвэр гаргасан нь бодит үр дүнд хүрсэн чухал алхам болсныг мэдээллийн эхэнд онцлон тэмдэглэхийг хүсэж байна. 2019 оны 10 дугаар сараас 2020 оны 3 дугаар сар хүртэлх Улаанбаатар хотын агарын чанарын үзүүлэлт буюу агаардаг PM2.5 тооцооны дундаж агуулмж нь 2016-аас 17 оны хоос 52%, 2017-аас 2018 оны хоос 48%, 2018-аас 19 оны хоос 41% тус тус бага байгаа нь дээрх ажлын үр дүн гэлтгэн харуулсан бодит үзүүлэлт юм а. Улсын хурлын эрхэм гишүүдээ агарын бохирдлыг бууруулах чиглэлээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа зарим арга хэмжээний талаар та бүхэн танилцуулъя. 1. Бодлого хэрэгцээ орчин сайжруулах талаар. Өнөөдрийн байдлаар агарын тухай, агарын бохирдлын төлбөрийн тухай, агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр болон эдгээртээ уялдан гарсан 30 гаруй дүрэм, журам, ноом, аргачлал, 40 гаруй стандартын хэрэгжилтийг хангаж хяналт тавин ажиллаж байна. Түүнчлэн засгийн газрын 2018 оны 43 дугаар тогтоолоор агарын бохирдлыг бууруулах талаар авах зарим арга хэмжээний тухай, 62 дугаар тогтоолоор түүхийн нүүрсийг хэрэглэхийг хориглох тухай шийдвэр гаргаж, түүхийн нүүрсний хэрэглээг хоригдсонтой холбогдуулан нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүс түүнд мөрдөх журмыг шинжлэн батллаа. Уг журмаар иргэн аж ахуй нэгж, төрийн байгууллагуудын ирэх үүргийг тодорхойлж, сайжруулсан түлшний тээвэрлэлт, хадгалалт, борлуулалттай холбоотой зохицуултыг наривчлан зохицууллаа. Түүхийн нүүрс хэрэглэхийг хоригдсонтой холбогдуулан засгийн газрын 2018 оны 157 дугаар тогтоолоор гэр хорооллын айл өрх, орон байрны халаалтыг эрчим хүчний хэмнэлтэд цахилтгаан халаагч төхөөрөмжөөр шийдэх, хэрэглээгийн дэмжих зорилгоор 4 төрлийн агаар цэвэршүүлэгч, 10 төрлийн эрчим хүчний хэмнэлтэд халаагч төхөөрөмжийг гайл болон нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлсөн. Сайжруулсан шахмал түлшний борлуулалтын системийг хөгжүүлж, иргэдэд хүртээмжтэй үнийн хөөрөгдөлгүй түргэн шуурхай өргөхийн тулд нийслэлийн хэмжээнд 400 гаруй түлш борлуулагч нартай хамтран ажиллаж байна. Сайжруулсан түлшийг борлуулсан 1 тонн дутанд 15,000 төгрөгийн урамшуул олгохын зэрэгцээ 1 тонны үнийг 150,000 төгрөг байхаар тогтоон ажилласан юм а. Гэвч үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг нэмэгдсэн үртгийн албан дотор тооцсон үнээр борлуулахад 1 тонн 165,000 төгрөгийн тонн дутанд 15,000 төгрөг нэмэгдэхээр байгаа нь гэр хорооллын айл өрхийн худалдаа авах чадварыг бууруулан амжиргааны төвчөнд сөргөөр нөлөөлж байна гэж үзсэн. Иймд сайжруулсан шахмал түлшийг нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг их хурл өргөн бариад байгаа билээ. 2. Сайжруулсан түлшийг хэрэглээд нэвтрүүлэх талаар. Монгол Улсын Засгийн Газраас жилд 800,000 тонн сайжруулсан түлш үйлдвэрлэх хүчин чадалтай 5 толгой түлш төрийн өмчит компаниг байгуулсан 2018 оны 11-р сараас эхлэн үе шаттайгаар ашиглалтанд оруулсан үйл ажиллагааг явуулж байна. Одоогийн байдлаар тус компани өдөрт 30,000 орчим тонн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа ба хүчин чадлын нэмэгдүүлэх зорилгоор Улаанбаатар хотын зүүн бүсэд шинээр барих бүтээн байгуулалтыг 2020 оны 4-р сарын 9-ний өдөр эхлүүллээ. Тус хоёрдугаар үйлдвэр баригдсанаар нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүсд ороогүй зарим хороод нийслэлээс алслагдсан дүүргүүдийн айл өрхүүдийг сайжруулсан шахмал түлшээр хангаж, мөн налах төвийн иргэдийг тогтвортой ажлын байраар хангах нөхцөлийг бүрдүүлэх юм а. 3. Цахилгааны их үүсвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлж, цахилгаан халаагуур хэрэглэгчдийг урамшуулах талаар. Засгийн газрын 2017 оны 199-р тогтоолоор батлсан журмын дагуу гэр хорооллын айл өрхийн хүүтний үйлрэлт орой шөнийн цагт хэрэгэлсэн цахилгааны тарифыг нийслэлд 100%, орон нутаг 50% өнгөж, улмаар 2017-19 онд 24.5 тэрбум төгрөгийг олгосон бол 2020 онд 12.1 тэрбум төгрөгийг олгохоор шийдвэрлж
нэг жилд ногдох төсвийн мөнгөний нүнгийн үе шаттай нэмэгдүүлж байна. Нийслэлийн гэр оролтын айл өрхүүдийн 2020 оны эхний өдрөлийн шүнийн тарифын хөнгөлтийг 2019 оны мөн үетэй харьцуулахад сар бүр 1 тэрбум гаруй төгрөгөөр өсөж байгаа нь 2017-19 онд нийслэлийн гэр оролтын цагтлагаан шугам сүлжээ дид станцуудыг өргөтгөн хүчин чадлыг нэмэгдүүлж 42,000 орчим айл өрхийг 4 кВт-ийн чадалтай цахилгаан халаагаар хангах техникийн боломжийг бүрдүүлсэнтэй холбоотой өсөлт гэж бид үзэж байна. 4. Хяналт мониторингийг сайжруулах талаа. Улаанбаатар хотын агарын чанарын мониторинг хяналтын системийг үндсэнд нь шинжилсэн ба өнөөдрийн байдлаар агарын чанарыг хянах 15 харуул ажиллаж байгаагийн 12 нь автомат станц бөгөөд 15 минут тутамд 3-6 үзүүлэлтийг тогтмол хэмжиж байна. Түүнчлэн агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр хэрэгжүүлж байгаа засгийн газрын томоохон бодлого шийдвэрүүдийн хэрэгжилтийн үр дүн хянах зорилгоор мөн иргэдийн хандлагыг өөрчлөх зорилгоор орчны бохирдлыг бууруулах үндэсний хороноос 4208 иргэдийг ажилуулсан байна. Орон тооны бус эдгээр ажилтнуудтай хамтран нийслэлийн төвийн 6 дүүргийн гэр оролтын 142,000 айл өрхөөс 32 асуулгын бүхий амьдрах орчны судалгааг авч дүн шинжилгээ хийсний үндсэндээр цаашд хэрэгжүүлэх арга хэмжээг тодорхой болгон ажиллаж байна. Амьдрах орчны судалгааны дүнгээс харахад хашаандаа модгүй айл өрх 80%, тав хүртэлх мод тарьсан айл өрх 10% эзэлж байгаа нь хангалтгүй үзүүлэлт юм аа. Мөн гэр оролтын 96% нь нүхэн жоронлтой байгаа бөгөөд хөрсөг ихээр бохирдуулж иргэдийн өөрсдийн эрүүл мэндэд нь сөргөөр нөлөөлж байна. 2017-18 онд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр нийт 1500 нүхэн жорлон стандартын шаардлагаан ариун цэврийн байгууламжаар сольсон. 2020 онд орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны санхүүжилтээр 2000 ширхэг нүхэн жорлон шинжилгээр холбогдох хуулийн дагуу худалдаа хууль ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Агаар орчны бохирдлыг бууруулах ажлын хүрээнд 2019 онд 21 сургууль цэцэрлэг 15 төрлийн байгууллагыг цахилгаан болон байгалийн хин газрын гүний дулаанд толбож түүхийн нүүр сэргэдэг их үүсвэрийг нь халснаар жилд 6,600,000 тонн түүхийн нүүрсний хэрэглээг бүрэн зогсоолоо. 2020 онд 20 гаруй сургууль цэцэрлэгийг байгалийн хий цахилгаан халаагаар солихоор ажиллаж байна. Монгол Улсын Засгийн Газраас гэр оролтын иргэдэд дотоод агаарын угаар хэмжигч төхөөрөмжийг нэг удаа үн төлөвгөө олох шийдвэр гарган 167,000 төхөөрөмжийг айл өрхүүдэд одоогийн байдлаар суурилуулад байна. 2019 онд байгаль орчин уур амьсгалын сангаас гэр оролтын айл өрхүүдэд 726 цахилгаан халаагуурыг хад шилжүүлэн өгч уламжилт халдгааг сольсон болно. Мөн 2019 онд гэр оролтын иргэдэд цахилгаан халаагуур дулааны алдагдлыг бууруулах эко жорлонгийн асуудлыг шийдэхэд нь дэмжлэг үзүүлэн анх удаа арилжааны банкудаа хамтран ногоон зээлэг олгож өгсөн бөгөөд энэ онд нэр төрлийн нэмэгдүүлэх иргэн аж ахуйн нэгжийн ногоон худалдаа авалтыг хийх нөхцөлийг нь улам сайжруулан шинчиллээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ энэ онд агарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд 53 тэрбум төгрөгийг зарцуулах замаар сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэх хүчин чадлыг 600,000 тонноор нэмэгдүүлэх цахилгаан эрчим хүчний хэрэглээг дэмжих нийтийн тээврийн агаар талгарах бохирдлыг багасгах аймгийн төвүүдийн агарын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх уламжлалт дулааны их үүсвэрт нь утаа шүүх шүүлтүүр тавих түүнчлэн агаар орчны бохирдлыг бууруулахад инновац дэвшилтэт технологи нэвтрүүлэх мониторингийн сүлжээг сайжруулах мэдээлэл сурталчилгааг нэмэгдүүлэх зэрэг арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээд байна. Агаар орчны бохирдлыг бууруулах цаашдын зорилт нь агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр тусгагдсан цогц арга хэмжээг авч хэрэгжүүлсний үр дүнд 2021-22 оны үйл агаарын бохирдлын хэмжээг Улаанбаатар хотод 80% бууруулахаар чиглэн ажиллаж байгаа гэдгийг мэдгдэе. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа.